Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн бол. Бурхан таныг байгаа газар тань хайрладаг. Тэр таныг игдүүтэй, хөөрхөн, хөгжилтэй гэж боддог. Тэр таны өө сэвтэй байдалд дуртай. Харин таны анхаарлаа хандуулах гол зүйл бол өсөх юм. Өнөөдрийн хэлэх үг танд яг хэрэгтэй бас хүчтэй үг бөгөөд та гэртээ хараад сонсон үгээ өөрийн аргаар бус. Харин Есүсийн арга барилаар өөр тулгарсан зүйлүүдэд шийдэж хэрэгжүүлэхэд хэрэглээсэй гэж би хүссэн залбирч байна. Өнөөдөр миний танд зааж өгөх хичээл бол цагаа дэмий үрдэг зүйлүүдийн талаар ярих болно. Бидэнд хангалттай цаг байдаг ч нас ахих тусам цаг хугацааны талаарх ойлголт их өөр болно. Та магадгүй амьдралынхаа 4/3 эсвэл 3/2-т ирээд цагийг дэмий өрөхгүй байхыг хүсдэг болно. Танд хийхийг хүсдэг. Хийгээд хийж амжаагүй. Хийх гэхээр цаг үрхээр санагдаж байж болно. Тэгвэл танд л гэж хэлэхэд эн чинь цаг үрсэн зүйл биш. Та 20 юм уу 30 настай байлаач хамаагүй. Хийхэн дээр байсныг настай болсон хойно ухаарна. Өнөөдөр 20 настай байж болно. Нэг л өдөр 70 юм уу 80 хүрч цаг хугацаа таны бодсноос ч хурдан өнгөрнө. Цаг бол маш үн цэнтэй бэлэг гэж би боддог. Цагийг дэмий үрж эсвэл ухаалгаар ашиглаж болно. Та юунд ч цагаа зарцуулсан бай, тэр цаг дахин эргэж олдохгүй. Тийм болохоор нухацтай бодож үзээсэй гэж хүсэж байна. Нэг цагч бай, 7 хоногч бай, үнэтэй. Та 3 өдрийг ууртайгаар өнгөрөөх юм бол тэр өдрүүд чинь дахиад ирэхгүй. Тийм л байна. Бид хоёр дөнгөж гэрэлсэн үедээ би өөрийгөө хянж чадахгүй, аашилж уурлаад нэлээд удаан иймэрхүү байдаг байсан. Би одоо тэр үеэс өөр болж өссөн. Минь бас тиймэрхүү зантай байсан. Уурлахаараа удаа ууртай байдаг байсан бол би яг адилхан тийм болсон байсан. Тэгсэн Дэв надад нэг удаа хэрвээ Есүс өнөөдөр ирвэл чи энэ дэлхий дээрх сүүлийн өдрөө уурлж өнгөрөөх нь байна. Ямар муухай юм бэ гэж хэлсэн. Тэр үед л надад бодох боломж олдсон шүү. Бид цагаа өрсөн олон зүйл хийдэг байсан. Ямар тач сайн зүйл биш. Тэгэхээр би та нарт өнөөдөр хэд хэдэн зүйл хэлж өгнө. Та нар өөрсдөө ч зарим нэг зүйлийг олж харах байхаа. Харин одоо бүгдээрээ цагаа өрөх биш хөрөнгө оруулалт хийн гэж амлалт өгөх болно. Учир нь бид амьдралын төгсгөлөө эргээд харах юм бол харамсах зүйлүүдээр дүүрэн байвал утгагүй шүү дээ. Миний бодлоор хамгийн харамсалтай зүйл бол хүн хийсэн бүтээсэн зүйлээ эргэж хараад засах гэвч засах ямар ч боломжгүй. Хэтэрхий оройтсон үедээ энийг ч хийдэг байж тэрнийг хийсэн бол гэж харамсаж суух юм. Тэгэхээр Библиэд хэлснээр хүний цагаа өргөх хамгийн боломжтой ажил нь амьгүй ажил хийх юм. Бурхан биднийг сайн үйл бүтээ, харин амьгүй үйлээс харин холвэ гэж хэлсэн. Тэгэхээр амьгүй ажил үйл гэж яг юу вэ? Та бүх хүчээ дайчлан чармааж хийгээд ч зөвхөн Бурханы хийж чадах ажил гэж байна. Та мэдхүү? Та хийх гэж хичээх тусам бүх зүйл улмал утгаа алдах болно. Иймэрхүү байдалд орж үзэх хүн байна уу? Бид энэ талаар Авраам, Сарагийн жишээнээс харж болно. Тэд хүүхдээ болохыг хүссэн ба Бурхан амласан байсан. Гэхдээ Бурхангүйгээр биелэх боломжгүй амлалт байсан болохоор тэр хоёрын хүүхэд Технаас нь өнгөрсөн байсан. Авраам 100, харин Сара 90 гаруй настай байсан учраас хүүхэд тээх боломжгүй байсан.
Тэдэнд өөрсдийн гэсэн хүүхэд байгааг. Бурхан тэдэнд амласан ч тэд хүлээхээс залхсан. Та нарын донд хүлээхээс залхсан хүн байна уу? Хүлээхээсээ залхсан хүн нь Сара байсан. Гэхдээ Авраам Сарыг дагсан нь тэрний буруу. Заримдаа бид эмэгтэйчүүдийг дагдаг шүү дээ. Эмэгтэйчүүд нь болохоор хитрхи яарав. Сэтгэл хөдлөлтөй байдаг болохоор тэдэнд заримдаа үгүй гэж хэлэх нь их зүйтэй байгаа юм шүү дээ. Тэгээд гинтэл нэг өдөр Сара хүлээснээс болоод ядраад гинт мэргэн санаа олсон. Ямар санаа олсныг мэдж байна уу? Таны ч бас амьдралтаа гаргадаг шийдвэрүүтэй адилхан нэг зүйл байгаа. Би энийг хийгээд л болох байх. Энийг л. Тэгээд Бурхан намайг энийг хийгээсэй гэж хүсэж байна. Бурхан бидний бодлоор дамжуулан ярьдаг. Гэхдээ бодож байгаа бүхэнт нь Бурханых биш байдаг. Тийм болохоор та зарим зүйлийг залбираад бас эхний бодснороо хийх гэж яарахгүй хүлээх хугацаа хэрэгтэй байдаг. Тэгээд тэр мэрэгэн санаа нь өөрийн зарцаа нөхөртөө өгч хоёр дахь эхнэр нь болгосон. Үнэхээр мунхаг санаа байсан гэж бодож байсан хүн байна уу? За, тэгэхээр би энийг бичиж байхдаа л бүр гайхаад байсан. Тэр хүүхэд тээх боломжтой байсан ч өөр эмэгтэйг нөхөртөөгөө хайрцаанд оруулж хүүхэдтэй болгоод өөрөө хүүхэдтэй болохыг хүссэн. Тэгээд Авраам үгийн дагаад хийсэн. Мэдээж зарцсан жирэмсэн болоод жирэмсэн болонгуудаа Сарад онцгүй зан гаргаж эхэлсэн. Би жирэмсэн, чи жирэмсэн биш гэдэг. Яагаад юм болсныг мэдэхгүй. Ямар ч тач тэр ааш муутай болсон. Хагаарыг муухай ааш гаргаад байхаар нь Сара уурлсан. Тэгээд хүүхэд гарсан ч Сара тэр хоёр ерөөсөө учраа олоогүй. Сара Авраам дээр очиод Хагарын учрыг ол гэхэд нөхөр нь чи өөрөө энэ асуудлаа шийд гэж хэлсэн. Мэдээж тэр үгүй чи өөрөө шийд гэсэн. Тэр нөхрөө буруутгаж, зарцаа буруутгаж бүх зүйл замрааг болсон бөгөөд тэдний түүхийг уншаад яасан мунхаг юм бэ гэж хэлж болох юм. Гэтэл бидний дунд хичнээн олон хүн иймэрхүү зүйлийг алхам тутамдаа хийж байна уу? Бид нэг зүйлийг хийх гэхээрээ олон мянган арга зам байдаг. Бүгдийг Бурхны арга зам гэж хардаг. Амьгүй байгаа үйлс гэдэг нь ерөөсөө бүтэхгүй байгаа ажлууд юм. Библиэд махан биеийн ажил гэгддэг энийг яаж танихад би суралцсан. Гэхдээ би үргэлж махан биеийн ажлыг таниад байдаггүй. Илүү хурдан олж хардггүй байж болно. Гэхдээ махан биеийн ажил хизээж болдгүй. Үнэхээр сүулдэ цухалдуулдаг. Та яг л түлхээд л байдаг болохгүй зүйлийг бүх хүчээ шавхталтай хайрсаар байдаг. Би жишээ хэлж өгье. Хурмаа хийсэн хүнээ өөрчлөх тал дээр ямар бодолтой байна уу? Өөрчилж чадаж байна уу? Энэ үнэхээр залхмаар. Та гэр бүлийн хүнээ хийгээсэй гэж хүссэн зүйлийг тань хийлгүй, харин битгий хийгээсэй гэснийг хийсэн байдаг. Тэгээд та бүх аргаа хэрэглээд өөрчлөх гэж хичээдэгч эцэст нь маргалдаанаар дуусдаг. Та өөрчлөгдөхөөр хичээх тусам асуудал улмал мууддаг. Хүмүүс хүчээр юм хийх дургүй. Хинч хяналтанд ор байхыг хүсдэггүй. Зүрх сэтгэлийг өөрчилөхгүй юм бол ямар зүйлийг өөрчилж чадахгүй шүү дээ. Бурхан л хүний зүрх сэтгэлийг өөрчилж чадна. Тиймээс цорын ганц Бурхан хүнийг өөрчилж чадна. Сайн анзаараад харах юм бол бид бие биенээсээ маш бага зүйлээр л ялгаатай байдаг. Та нарын ихэнх нь гэрэлсэн баха. Хэрвээ та гэрэлсэн бол өөрөөсөө өөр тийм эсрэг хүнтэйгээ суусан бах, тийм үү? Амен. Дэв бид хоёрын хувьд бол бидэн шиг өөр хүмүүс байхгүй. Гэхдээ бид хоёр гэрлээд 50 жил болж байна.
Мэдээж бид гэрлэлтээ энэ хүртэл авчрахын тулд зарим нэг зүйл дээр шийдвэр гаргаж, зарим дээр зөвшөлдсөн. Тэр нь биений өөрчлөх гэж оролдохгүй гэж тохиролцсон юм. Та гэрлэлтээ урт удаа авч үлдээ гэвэл гэртээ амгалан баймаар байгаа бол гэртээ хараад гэрлсэн хүний өөрчлөх гэж оролдохоо боль. Би та нарт гэртээ хараад би болохоор хэтэрхий өөрийнхөө тэгээд дэв хүлээдэг нэг нь байдаг. За хүлээгээд харж л бай. Харин би бол хүлээмээргүй байна. Ямар нэг зүйл хийх хэрэгтэй байна гэдэг. Би тэрэнд чи бурхнаас бараг 15 км хол явж байна гэдэг. Тэр болохоор чи харин бурхнаас 15 км өөртөж яваад байна гэдэг. Та ийм байсан ч хамт байгаад байвал өөрөөсөө өөр хүнтэй зохицож асуудлаа шийддэг болдог. Амен. Гэрлсэн хоёр хүний хооронд хамт амьдардаг хүмүүсийн хооронд эсвэл хүүхэд та хоёрын хооронд юу тохиолддог гэхээр та хүнийг өөртөө адилхан болгох гэж оролдох нь үнэхээр мөнхөг үйлдэл юм. Та заримдаа өөртөө ч таалагддаггүй мөртлөө өөртөө бусдыг адил болгох гэж оролдох нь утгагүй. Байгаагаар нь тэднийг хүлээж авах хэрэгтэй. Бид бүгдээрээ өөр шүү дээ. Та өөр хинэгэн шиг байх албагүй. Харин өөрөөрөө байхдаа хамгийн сайн байна. Бурхан таныг өөр нэгэн болгох гэж хичээхэд тань туслахгүй. Өөрөөрөө байхад тань дуртай байдаг. Үүгээр зогсохгүй. Та өөртөө дуртай байж, өөртөө баярлаж бай. Зөвхөн өөрийн сүл талаа харалгүй, хүчтэй талаа олж хар. Тэгээд Бурханаар ашиглал. Хүүхдүүдээ өөрийнхөө хүснээр байхыг оролдохоо болох хэрэгтэй. Тийм шүү. Олонх тохиолдолд бид өөрсдийн биелүүлж чадаагүй хүслээ хүүхдүүдээрээ биелүүлэхийг хүсдэг. Өөрсдөө хүссэн зүйлээ тэднээр хийлгэхийг хүсдэг. Тэгснээрээ танд дургүй болж, хамт байхыг хүсэхгүй болдог. Учир нь хүн бүр өөрийн гэсэн сонголттой байхыг хүсдэг. Библиэлд хүүхдүүдээ өөрсдийн байх ёстойгоор нь хүмүүжүүл гэж хэлсэн байдаг. Тайлбар Библиэлд хувь хүний хүсэл, хувь хүн зан чанарын дагуу гэж хэлсэн. Хүүхдүүдээ өөрийн хүснээр биш Бурхны хүснээр хүмүүжүүл. Би 4 хүүхэд өсгсөн. Тэд эрүүл сарвал, би ч гэсэн эрүүл сарвал. Гэхдээ нэг ч хүүхэд миний хүснээр юмыг хийдэггүйсэн. Нэг охин маань маш их замбраагүй, эмх цэгцгүй, бас мартамхай, хариуцлагагүй. Тэгээд би тэрнийг гэрээсээ явах болгоход нь хаана байснаа мартаад төөрөх багтаа л гэж бодсон. Гэтэл яг үнэндээ энэ охин миний том охин минь болох Лаура бөгөөд тэр өөртөө ээжийг халамжлагч гэдэг нэр өгчихсөн. Одоо миний бүх амьдралыг зохицуулж байна. Тэр бүх төлбөр тооцоог хийж миний бүх зүйлд гүйдэг. Мөн миний өмнөөс маш олон зүйлийг амжуулдаг. Үнэхээр гайхалтай ажилтай. Нэг удаа би тэрнтэй ярьж байсан чи охин минь би энэ ажлуудыг хийснээрээ хариуцлагатай болж Бурхан намайг томилсныг мэдэж байгаа учраас би өсөж бас надад ч тааламжтай байгаа гэж хэлсэн. Тэгэхээр та эрсдлийг үүрээд хөдлөх юм бол ямар гайхалтай зүйл хийж чадахыг хараад маш их гайхах болно. Тэгээд би тэрнийг надад тусалж халамжлана гэж үнэхээр бодоогүй. Учир нь тэр өөрийгөө ч халамжилж чадахгүй гэж би бодож байсан. Би харин энийг танд хэлж байгаа нь таны хүүхэд ямар ч байсан найдвар байгаа гэдгийг, юм сайжрна гэдгийг хэлхийг хүссэн. Амен.
Та өөрийн амьдралдаа сэтгэл хангалуун баймаар байгаа бол миний хэлхийг маш сайн сонсоорой. Би хүмүүсийг хүснээр минь байгаад биш, харин байх ёстой газартаа байвал дуртай байдаг. Миний санааг ойлгов уу? Та хүмүүст таны хүснээр байгаад бус, харин байх газартаа байгаад нь дуртай байх хэрэгтэй. Есүс бас ийхүү үлддэг. Тэр биднийг байгаагаар нь хүлээн авч байгаа газарт маань хайрладаг. Тиймээс л хувиршгүй хайр бөгөөд би тэрнийг хүссэн шиг амьдрахад л болно. Та хүмүүст яг тохирсон хайр өгч хийх зүйлийг хүлээн зөвшөөрвөл тэд хүссэн зүйлийг тань өгөх болно. Тэгээд та хүчлээд өөрчлөх гээд байх шаардлагагүй болно. Бас нэг махан биеийн ажил бол өөрийгөө өөрчлөх гэж оролдох явдал юм. Та номлол сонсохоор энийг ч хий, тэрийг ч хий гэдэг. Би таны гэртээ хараад ариун сүнсний үр жимс гаргаж бусад хүмүүст тусал гэж хэлж байгаа. Мэдээж хийх нь зүйтэй. Үнэ үг. Гэхдээ нэг зүйл байна. Та гэртээ хараад хийх зүйлдээ Бурхныг оролцуулахгүй бол ямар ч амжилт олохгүй. Бурхан биеийн ажилч ялгаагүй та нэг зүйлийг хийхээр төлөвлөөд тэрнийг амьдралдаа хэрэгжүүлэх гэхээр Бурхан замыг заадаггүй. Эсвэл Бурхан замчлах гээд байдаг. Гэтэл та Бурханы тусламжийг авахгүй байх тохиолдол байдаг. Бид ямар нэг зүйлийг хичнээн олон удаа хийгээд амжилтанд хүрсэн ч бай хамаагүй хийх болгондоо Бурханы тусламжийг авдаг байх хэрэгтэй. Би олон мянган удаа маш олон удаа номлож байсан. Тэгээд би ари өрөөндөө чангаар амьдралынхаа туршид номлол хийлээдэ гэдэг. Би энийг 42 жилийн турш хийж байна. Энэ анхны удаа биш. Гэхдээ би энд гарч ирэх болгондоо Бурханаас тусламж гуйдаг. Бурхантай ойр байхгүйгээр энд гарч ирдэг. Тэр хамт байхгүй бол хэцүү зүйл болно. Түүнээс тусламж гуйдаг. Та ямар нэг зүйлийг хичнээн сайн хийдэг байлаа ч гэсэн түүнгүүгээр ганцаараа хийж чадна гэж бодох юм бол нүрээрээ шорон дээр унах болно. Яахан 15 дээр Есүс надаас салангад чи хинч бишээ гэж хэлсэн. Энэ биднийг юу ч хийж чадахгүй гэж хэлээгүй. Харин хийсэн зүйл тань амжилтанд хүрэхгүй гэж хэлж байна. Бид түүнтэй ойр байхгүйгээр юу ч хийсэн амар тайван баяр хөөртэй байж чадахгүй. Тиймээс би таныг Бурхантай ойр байж өдөр бүр Бурханаас 5000 удаа тусламж гуйгаарай гэж зөвлөмөр байна. Бурхан минь туслаач. Би нүднийхээ линзийг хүртэл зүүхтэй Бурхан минь туслаач гэж гуйдаг. Амен. Тэгэхээр өхмөл ажил нь цагийн гар зөө. Учир нь та ажиллаад л байдаг. Ямар ч үр дүнгүй байна. Би таныг өөрийгөө өөрчлөх гэж оролдоод хэрэггүй талаар та нарт ярьж байхдаа би ч бас өнөөдөр таныг сонсож байгаа шиг хичээлийг сонсож байснаа санаж байна. Зарим нэгэнд энэ ярьж байгаа зүйл цоо шин байгаа. Тийм болохоор би ийм зүйл сонсож байгаагүй юм байна. Би ч утгагүй амьдарч байжээ. Гэртээ очиод хийх ажил их байна да гэдэг. Гол нь та олон зүйл сонсоод хүлээж аваад шууд л гэртээ очиод л бүх зүйл сайхан болчихно гэж байхгүй шүү дээ. Би ч бас иймэрхүү байх гэж үтсээ. Бараг л зурагтай ном шиг л юм болсон. Тэгээд хамгийн түрүүнд надад орж ирсэн зүйл бол чуулган дээр үнэхээр үг заадаг болов уу гэж бодогдсон. Пастор ихнэр надаас их өөр байсан. Тэгээд би чуулган дээрээ Библи судлал хийж харин пастор ихнэр жижигхэн найрсаг, шар үстэй, цэнхэрнүүдтэй, нөхөртөө маш сайн дуулууртай байдаг байсан. Харин тэгтэл би болохоор шуурга шиг л байсан. Би чанга ярьдаг. Надад юу хийхийг хинч заадаггүйсэн. Би их зоригтой. Тэр харин сул дорой байсан. Тийм болохоор хамт байхад таарахад их хэцүү.
Ягаад ч юм болж өгдөг байсан. Тэгээд сонин зүйл нь би түүнд тэр надад сайн байх гэж хичээдэг байсан. Би их найрсаг байх гэдэл. Би үнэхээр тийм байх гэж дуугаа намсахаар гаг зэрэг аятайхан ярьж удаан зөөлнөр алхаж байсан. Зарим нь баг "Гү чи зүгээр юу игээд байгаа юм бэ" гэж байсан. Угаасаа би иймэрхүү харагдахаар байсан л да. Би өөрийнхөө байх юм бол таалагдахгүй. Тэгээд тань таалагдах байдлаар байхаар бас л таалагдахгүй. Та хийж байгаа зүйлээрээ хүмүүс таалагдана гэж байхгүй. Би үгийн хүч хэл ярианы талаар үг сонсож байхдаа өөртөө тийм шүү. Би амаа татах хэрэгтэй байгаамаа гэж хэлсэн. Хэлэгч үг олдохооргүй. Махан би үргэлж хэтрүүлэх юм. Нэг бол хийхгүй. Хийхээрээ хэтрүүлж хийгээд байх юм. Би хэтэрхийг ярьдаг. Гэтэл гайхалтай хүчтэй үг сонслоо. Би их ярихгүй, өөрийгөө асуудалд унахгүй. Би байсан үе санаж байна. Тэр үед Бурхан надад нэгүслийн талаар заасан бөгөөд нэгүсэл зөвхөн таныг өөрчлөх болно. Тэгээд миний хүсэж байгаа зүйл бол та зөв зүйлийг хийгээд эхэлвэл Бурхан таны зүрх сэтгэлийг харж байгаа. Тиймээс таны говьл тэр таныг өөрчлөх болно. Үгийг судалж Бурхантай цаг өнгөрөөж байхад тэр таныг өөрчлөх болно. Та чуулганд сонссон үгээ амьдралдаа хэрэгжүүлэхийг хүсэж байгаа бол зарим зүйл дээр баттай зогсож, миний амьдралд энэ хэрэгтэй, би илүү баттай өөрчлөлтөг баймаар байна. Би хурдан уралдгаа болмоор байна гэж шийдэх хэрэгтэй. Харин одоо өөрийг жишээ болгож авч үзье. Та гэртээ очиод уурлахгүй байх гэж оролдохоос өмнө эхлээд уур гэдэг үгийг судалж үзэх хэрэгтэй. Та зүгээр л нэг номлол сонсоод гэртээ очиод чидий юм шиг асуудал чинь алга болоод тийм амархан юм гэж байхгүй шүү дээ. Муу сүнс таныг шалгах болно. Янз бүрийн нөхцөл байдал таныг оруулах болно. Та өөрийнхөө арга замаар хийх гэж хичээвэл унах болно. Муу сүнс танд тэр хичээл цууснаар чамд ямар ч нэмэр болсонгүй, чи өөрчлөгдөж чадахгүй гэж хэлдэг. Муу сүнс гэж хэм бэ? Тэр бол худалч. Түүний хийж чадах зүйл бол энэ юм. Түүний худал хуурмгийг ялгаж салах гэж суралцах хэрэгтэй. Тийм болохоор та гэртээ хараад Бурхан намайг үнэхээр үцэхийг хүсэж байна. Тиймээс Бурхан минь ээ, надад туслаач гэж хэл. Сайн сонсороо, таны тусламж хэрэгтэй байна. Би өөрөө хийж чадахгүй байна. Миний зүрх сэтгэл өөрчлөгдмөр байна гэж хэлж байна. Таньгүйгээр би хийж чадахгүй юм байна. Би ялалт байгуултлаа. Энийг хийж өөрчлөгдөхийн төлөө тэмцэх болно гэдэг үгийг та гэртээ хараад хэлээрэй. Уураа барих талаар 6, 7, 8 ишлэл харж болох юм. Тэгээд тэднийгээ судалж болно. Сайн санах хүртлээр сайн судал цээжил. Энэ зүйлээ бариад Бурхантай хамт цагийг өнгөрөөл. Би хүмүүст Бурханы үг бол эмээр дүүрэн таслахаа гэж хэлдэг бөгөөд толгойч өвдөх юм бол толгойдоо шархны лент наах хэрэггүй. Та уурлаад байвал хэрхэн хөгжиж дэвжихийг судлаад хэрэггүй. Та өөртөөгаа яг тэр асуудалтай тохирсон тодорхой сэдэв судлах хэрэгтэй юм. Өөрийнхөө зүрх сэтгэлийг эмчлэх юм авч байгаатай адил юм. Та бас хэтэрхий их яарад байх хэрэггүй. Яагаад гэвэл Библиэлд 2 дугаар Коринт 3:18 дээр Бурханы үгийг уншихдаа бид өөрийгөө хэн гэдгийг харж юу хийх хэрэгтэйг хар. Тийхүү Бурхан алдраас алдарт өөрчлөх болно. Энэ нь юу гэсэн үг вэ гэвэл баг багаар өөрчлөнө гэсэн үг бөгөөд тэр таны зүрх сэтгэл зөвийг үйлдэж байгааг харснараа та өөрийн хүч чадлаар өөрчлөх бус харин Бурханы сүнс өөрчлөх болно. Танд л гэж хэлэхэд 50 хүн байлаа гэж бодоход хүн бүрийн сүнсний хувьд өссөн байдал нь янз бүр юм. Гэхдээ Есүс ирэхэд ямар вэ? Түүгээрээ бэлэн байх болно. Та хийх зүйлээ
Хийсээр байхад болно. Өөр байх гээд байх шаардлагагүй. Амен. Бид хэд хичээх шаардлагагүй цагаа л үрхийн нэмэр. Харин Бурхан өөрөө бидний амьдралд хэрэгтэй зүйлүүдийг хийж өгөх болно. Түүнд итгэснээр тэр биднийг өөрчилж, биднийг үр жимсээр дүүрэн байлгаж, бидэнд амар тайван, хүч чадлаа өгөх болно. Тиймээс амьдралын аян замдаа аз жаргалтай байгаарай. Энэхүү нэвтрүүлгийг Жойс Майерын үйлчлэлийн хамтрагчид болон түүний найз нар нь ивент итгэсэн байна.